засаг хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 5-р сарын 19-ний өдөр Улсын Хурлд өргөн мэдүүлсэн цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлыг хуульчин байнгын хороо 2021 оны 6-р сарын 22-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Цахим гарын үсгийн тухай хуулийн зохицуултыг олон улсын жишгт нийцүүлэн өөрчлөх, практикт үүсэт байгаа хүндрэлтэй асуудлуудыг шийдвэрлэх, цахим орчин цахим гарын үсгийг ашиглан үйл ажиллагаа явуулах боломжийг сайжруулах зэрэг хэрэгцээ шаардлагыг үндэслэн хууль санаачлагч цахим гарын үсгийн хэрэглээг нэмэгдүүлэх, хуулийн хэрэгжилтийг хангах гэж чиглэлсэн тодорхой зохицуултуудыг тусгаан хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын Хурлын гишүүн Сүхбаатар цахим гарын үсгийн эрсдэл олон улсад ашиглах боломжийн талаар, Улсын Хурлын гишүүн Инхбаяр цахим гарын үсгийн хэрэглэгчийн төлөх хураамжийн талаар, Улсын Хурлын гишүүн Мөнхбаатар хуулийг хэрэгжилт удаашилсан шалтгааны талаар, Улсын Хурлын гишүүн Алтауыг иргэнд нэг удаа үнгөө олгох цахим гарын үсэг зарцуулагдах зардлын хэмжээний талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын Хурлын гишүүн Сүхбаатар, Мөнхбаатар, Алтауыг нар хуулийн төслийг инновац цахим бодлогын байнгын хороотой хамтран шилжүүлэх зүйтэй талаар саналаа хэлсэн. Цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 72.2% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхий дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн цахим гарын үсгийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлц хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.